дэгэв түмөр бусдын сонор чихэг нүмөр цаашаа гавал толгой түмөр тайзан дээрэ тавин түмөр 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 хамтаасаа түмөр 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 гардан шатаа түмөр хамтааг түмөр орчин тойрны бүгд түмөр хэрэгтэйд нь болон нүмөр халуун галыг гасаа түмөр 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 хамтаасаа түмөр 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 гардан шатаа түмөр айдэ бүгд тас өрийн чадлыг битгий бас эртхийг мэтэр залуу нас хийгээ хийгээд бандан тас нэр хугархаар яс алдаа байвал түргэн зас бил дагуудыг гиндээс гас хэцүү байвал түндээ дас зүгэр сууд жоогаа жаргах хүсэлтэй зүв химээ нэдэг сэдэн бил бүхэлтэй зүг чиг авцсан мэдрээд зүв бууруу гялгаж хилээ зүрцсэн үсээжсэн усан тэнгүү дээрэн нэрдээ үргэлдээ зэрэг гүн цин платин байх замыг сонгоо тосороо нэг булатин зүтгэж чадсан нэгэн бууд зүгхийг дулаагүй зүнээс баруун хүртэлсэн дүг бидэн жавлаа би адив гихээр бос азгаа битгий тос ахийн үгийг сонс артин сайхан ёс адим болгоноос шалтаг хайх уутоноос авхаа аваа тихэхи чи болдортөө бос бос миний үг жагал түмөр бусдын сонор чихэг нүмөр цаашаа гавар толгой цүмөр тайзан дээрэ тавин түмөр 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 хамтдаасаа түмөр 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 тавтан шатаа түмөр айдин хамтдааг түмөр орчин тойрны бүгд түмөр хэрэгтэйд нь болон нүмөр халуун галыг асаа түмөр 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 хамтдаасаа түмөр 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 гавтан шатаа түмөр эндэс би баан ап та гутур пур битэн дэр бисэн мэ фэнэ бам пэн бам шин дон дэр түнэм гэ дүн гу дэрэ дүн хэ та хэтэ тэн түмөр дүн дүрэс тэ хэтэ дэрэ дэ бэ when it to start the game no matter you want down ready stop the flame remember when it go bloody soon they can you suck his back again I'm the grand beast on the beast plus peace from the peace we boys on the top that pass over to us hot that you do this in the tik бацаанууд бол тавтай би хутлын газар сохор сохрын газар хутлж хөвөн гаруудыг хүзүүлэн байгаа гинжин ядаж алтын суулж хөвөн байхгүй замаар сонсонгуудаа бэлдсэн гэдээ хэрвээ байчи бэлдэх юм бол чиний эрл гэж энэ дээ хипхоп гэдэг камар биш хандлах гэдэг чанар биш уян гарсан дуу хийг энэ юм чиний ямар таамар миний үг яг түмөр бусдын сонор чихэг нүмөр цаашаа гавал толгой түмөр тайзан дээрэ тавин түмөр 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 хамтаасаа түмөр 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 гардан шатаа түмөр хамтааг түмөр орчин тойрны бүгд түмөр хэрэгтэйд нь болон түмөр халуун галыг гасаа түмөр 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 хамтдаасаа түмөр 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 гардан шатаа түмөр